Хэрэг эрхлэхээ сайд би бас гайхад л байна л да. Чин 1992 оноос хойш 7 дахутаага засгийн газарт орж иж ажиллаж байгаа. Сүүлийн 40 жилийн 30 жил нь дандаа дарга хийсэн. Хадид тэр тусмаа манай хуулийн салбарыг авч авсан ийм хүн орж ирж байна. Магадгүй мундаг одоо туршлагатай байхаа л гэж бодож байна. Гэтэл сүүлийн үе олон улсын бидэнд өгч байгаа үнэлгээг нь аваад үзэх юм бол айлхтаа тэмцэж чадчихна үгүй бол байхгүй. 188 улсаас 111-т орчод байна. Шүүхийн систем нь муу. Хараат бус байдлаараа 140-с 120-т орж байна. Ийм өвийг та бидэрт өвлүүлж өгчгээд өнөөдөр бас ингээд дахиад арга болно гэдээ явж байгаа нь хэр ёс зүйтэй юм бэ гэдгийг бас асуучмаар байна.